За сайн байцгаана уу. Тэгэхээр өнөөдөр бол миний 16 насны төрсөн өдрийн влог эхэлж байна. Тэгэхээр өнөөдөр би миний эхний хийх зүйл бол Тэнгис кино театрт 100 төгрөгөөр кино үзэх болно. Ингээд явцгаая. А одоо 10:30-аас Bad Guys 2-ыг үзье. Тэгээ төрсөн өдрөөр 100 төгрөг. Баярлалаа. За киногоо үзье да. Can somebody tell it? Okay. За киногоо үзээд гараад ирлээ. Миний дараагийн зогсоол бол парк дээр очноо. За тэгээд мөн нэмж хэлэхэд төрсөн өдөр нь болох гэж байгаа нэ. За меншн хийж баярлуулаарай. Olha só minha ponto treta, tu nunca prestou atenção. За би өнөөдөр галзуу болгон баг ажиллахгүй байх гэж бодож байсан. Ягаад гэвэл ийм үйлтэй бороо орж магадгүй гэсэн. Тэгээд ашгүй ажиллаж байна. За хамгийн түрүүнд тэгвэл галзуу болгондоо сууя да. Төрсөн өдрийн хэдэн тоглоом байгаа вэ? 3 тоглоом. Аа за. За баярлалаа. За паркийн 3 тасалбар авчлаа. Тэгээд энэ тасалбарынх нь бас зургийн солигдчихчих. За birthday 3 тоглоом бас хэвээрээ байлээ. Би бас өөрчлөгдсөн байж магадгүй гэж бодсон. 3-аар хэвээр байна. Одоо тэгэхээр хэдүүлээ. Галзуу болгон дээр очицгоо. Эргэлтээр ингэж Яг юу За тэгэхээр хэдүүлэнгийн амшээ миний тоглох хоёр дахь тоглоом бол цамхаг байлаа. Тэгээ би цамхаг шүү дээ. За ингээд парк дээрх гурван тоглоомоо гурван ингээд тоглож дууслаа. Эхнийх нь галзуу болгоно, хоёр дахь нь цамхаг, гурав дахь нь далайн дээрэмчний онгоц сонгосон. Тэгээд би бичлэгнийхаа төгсгөлд нэг зүйл хийн. Гэхдээ одоо бол хэлэхгүй. Очиж байгаа та бүхэндээ харуулъя гэж бодлоо. За тэгж яхад харуулъя да. Одоохондоо төр зөөр баяртай. За сайн байцгаана уу. Тэгэхээр би яг одоо та нарт сая гэрлүүгөө ороод төрсөн өдрөө гэрийнхэнтэйгээ торто идчихэд гараад ирлээ. Тэгэхээр одоо хэдүүлээ Яармаг руу явна. Би ингэж бодлоо. Яармаг руу дугуйтай явахаар надад хитрхи хол санагдсан. Тийм болохоор би автобусанд суугаад явбал надад хурдан гэж бодлоо. Ягаад гэвэл бас цаг давч байгаад байгаа 5-аас хаадаг гэсэн. Тийм болохоор галс автобустай явцсан дээр байх гэж бодож байна. Амралтын өдөр нэг төвчрлэхгүй байх гэж бодож байна. За тэгээд ямар ч байсан автобусандаа суугаад Ярамг руу очих болоо. Тэгээд яг орохынхоо өмнө яг юу хийхээ та бүхэнд харуулнаа. За ингээд үйл хэрэг жоохон баг зэргийн бороо орж байна. Миний орох автобус энэ байна. За гяс автобусандаа суухгүй бол хоцрохно. За. Бүрэл ярина шүү. Ан тийм л юм байна. Хоёрдугаар чи над уснаасаа надад өгч. Миний ам хатаад байна. За тэгээ ямар ч байсан яг юу хийж байгаагаа яагаад хэлээгүй вэ гэхээр яг одоо та бүхэндээ харуулах болно. За тэгэхээр би Step Arena-д нэг цаг үнэгүй гулгана гэж хэлсэн төрсний гэрчлэгийг авчираад тийм болохоор нэг цаг гулгах болно. За би сая тэндээс орж ирсэн. За энд AIC Step Arena-д очиж гулганаа. Төрсөн өдөр. Нэг цаг голох байлаа. За ямар ч үсэн энд мөн нэг цаг төрсөн өдрөөр үнэгүй гулгаж болдгийм байна. Би өчигдөр энэ нэг харж байгаа тэгээд болох нь үгүй юу гэж байгаа те азар болчлоо. За тэгээ ямар ч үсэн төрснийг гэрчлэгээгээр нэг цаг гулгах нэ. Ингээд явцгаа. За энд гулгах нь хүн багтай байх шиг байна. Сайн байна уу? Сайн байна уу? Монгол Кристофо. Ха? Монгол Кристофо. Ахгүй. Нэг удаагаа амжиж байсан. За. Тэгэхээр ямар ч байсан батлаа авчихсан. Тэгээд дугаар байна. Бас энэ зориултын юм шиг тийм. За окей. За ингээд степээр над нэг цаг өнгөө гол бослоо. Тэгээд тулгуурлаж хэлцгээе. Сахиусан тэнгэр мэн чи намайг асахад хоосон минь ертөнц. За сайн байцгаана уу. Тэгэхээр та энд төрснийг эрчилгээтэйгээ байхад л нэг цаг үнэгүй гулгаж болох нэ. За за тэгээд би жоохон гулгаж байгаа та бүхэнтэйгээ уулзах болно. За за бай. Hey, 16 насны төрсөн өдрийн болоо тийхүү өндөрч байна. Баяртай.